Better chaser for Mongolian real mutton. PEPSI. PEPSI. Hey, what up, folks? Como estos amigos? Hardcore Baltic boys at the birthplace of the Millennium Khan, Chinggis. Chinggis City in Hintian. We'll cook for Mongolian magnificent horse racing tournament, Ikhurt. Yeah. Wow. The beautiful and fastest beasts from all over the country will compete. Chinggis Khan. Ikhurt. We'll serve 500 starving folks here. Хай дөрөстэй исэн. Амар аян гэдэг нэртэй юм байна те. Энэ бол даваа тал гэх юм бол төвөндөг, төвөндөг уучраас нго салхинд дондрохгүй, нээлт тал гарахгүй гэсэн. Хаан ч ашиглах бүрэн боломжтой гасаархан. Тэгээд ашиг юу хондоос бас хондоос ичээч юм байна. За манай төшөөнчил компани хамт олноос бас морныхоо үс айлыг одоо ингэж төвөнд илрүүлж байгаа. Наад би бас ивент тэтгэж оролцож байгаа. Ихөө наадмд бас та бүхэн өөрсдийн гарын оролцож шоу сайхан үзүүлбэр үзүүлэх гэж байгаа гэж бас өнөөдөр хөтөлбөр дээрээ сарсан. Тэгээд та бүхэндээ бас манай бүтээгдэхүүнээс хэрэглээд шоунд бас хамтраад ажиллах таатай байна. Энэ санал тавиад дэлхий гардаж байгаамаа. За сайн тоо төрмжтэй боллоо. Тэглээ. Өнөөдрийнх болохоор тоороны боодог байна. Эдгээр бүтээгдэхүүнээ тоо төрмжийг ашиглаад шарч байна. Баярлалаа дашваанж. Баярлалаа дашваанж.
Ох, махан яг тарсан. Thank you.
Оньны мах бай. Тэнд цаг өхий өвч юм бай. За тэнд тэг онцгой зүйл бай. Уяачт ма тэгэл хамтархан зоглох бай. За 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 чи. Наадмаа бүгдээр баярлалаа. Амар хурдан байгээ манай уяачт. Наадмаа их сандсан байж тээ манай уяачт. Сайхан болж байгаа шүү гэсэн. Oh,
나 좀 가까워 오셨어? 어디 앉으세요? 어 이거 저것도 한 번 앉으세요 안쪽으로 가고 오셨어? 안쪽으로 가고 오셨어? 한번